엔터테인먼트 우주주행. 멀뚱멍글 춥다 제로우마 이렇게 문득 우득시다 흥 언드맨드 다른 사항 아우르츠가 죄노 동네에 흔들어진 일치들인 도가 또 우리 우드긴 우득 돈도가 임긴 로스마스 우득시다 흥 우득긋 믿음 못하더나 돈도가 임긴 수릉글슨 몽글스의 말라와 야칠다 고롱 우야치 니금 보유 돈도가 임긴 로스마 오골 몽글스의 말라와 야치 담다르자긴 이르든 줄롱 өнөөдрийн манай төлөвлөгийн зочны амирт өргөдсөн юм аа. За ингээд их говийн эгэлдрийн манлай яачийн адуун зургийн захаас энэ удаагийнхаа нэвтрүүлгийг эхлүүлье аа. За сайхан урж гэнэ үү? Сайхан урж гэнэ. Тархамт сайхан урж гэнэ үү? За энэ том том дангтай явуулсан уу? Оо за. Сайн ирлээ. Одоо ер нь нутгтаа үлж үү? Миний аваарай. Нутгтаа үлж. Ерөөсөө энэ жил ер нь тоотох явуулсан шүү адуун. Хүмүүс. Эсвэл тухай хаана чичгээд надад уруудах үйлрээ үйтэн болов. Танчин сайхан орсон. Та ч одоо яг нутаг ус, яг хаагур нутаг л, яг одоо л уусын онгон юм байна. Одоо аав ээж юлдыг л уусын юм гэдэг. Онгон ус. Би болход бол зэрэг Дундгуур аймгийн төв дээр төрсөн. Тэгээд одоо сарик хайрхны ингэрт гарч утсыг юм лээ. Тэр үйлдэг аим эмлэгтүүд бол нэг 7 хоног болж байсан. Тэгээд тэнд яс ингл. Угаас ус бол сарг харих. Тэр манайх тийм ургийн хаяг үүдээ сарг гэж авсан. Тэгээд яг нутагтай л байгаа юм. Тэгээд энэ жилээс ингээд аймагт ойртож нэг хашаа баяраад тэгээд тэрнтэй ойртоод энэ жил нэг хүүхдүүдтэй татаад адуулдаг. Энэ үед би жоохон гадарч хэдэг ажтай хамт нэгтгэхээр л гэж. За таныг одоо анх адуутай одоо амьдралаа холбож адуутай нөхрөлсөн тэр цаг үеэс яагаад их л үзүүтэй болоо гэж бодож байна. За баярлалаа. Би чинь 74 онд сургуулиас гарсан. Тэгээ өвөө бийгийн өвөө мэдэрээ очиж малцсан болж. Тэгээд манайх нэг цөөн бүрх адуутай манай өвөө тэр Үстийн Бандрагч гэдэг хүн чинь 8 арилжаа чийждэг хойшурах шиг явдаг тийм үс. Тэгээ манай энэ сумын одоо сайхан нэрт уяачд жигмэд гой, бүчэр гой, дамби гой эднээс үеийн улсууд байсан. Тэгээ эднээс бас хойд өмнөөс ашигтай хадуу авторч өгдөг. Тэгээд өөрөө уяас үйддэг хүн дадуу авторч өгдөг тийм байхгүй. Тэгээ би 74 сургуулаас гарчхад 74 оныхаа тэр жил мөр байсан. Манай унаг нэг тийм үр халдсан мөр байсан. Тэгээд юу ч мэдэхгүй юм уу жоохон хөөс сургуулийн хөөд дуртай ил байж таа. Хэдэн настай байх вэ? 14 дуртай л байна. Тэгээд одоо энэ царин дөрж гоо голго царин дөрж гээд манай дуусын суврагын одоо энэ хажуу сүмжийн нутагтай тийм сайхан үгэн байж байгаа болсон. Тэр үгнийг дагаж сумынхаа наадамд очиж байсан. Тэгээд тэр наадамд миний тэр бүрэл халдсан мөр тэр үуч мөр цөөхөн тахв биш дээ. Сумын наадам мөр чин цөөхөн тахв. Тэгээд нөгөө хүн 8 мэдэхгүй ч гүй мөн яг л аяргатлал гэж үтж байсан. Аяргатсан адилхан жигтэй. Тэгээд хойтон жилээс нь эхлүүлээд нэг юм уучихсан болсон. Манай ээж одоо бид бас мем гэж хөндлөдөг ус өгсөн. Надад биний хүн уяач болох бах. Гэж надад тэмээний зогтроор 2000 хийж өгдөг. Улаан цоо юм буугаар бүрээд юм 1000 хийж өгдөг. Тэгээд тэгж л одоо адууны морины сүв шуужил уяачлах гараагаар эхэлсэн юм шиг байна. Тэгээс сумынхаа наадамд 8-аар орвол тэрнтийг хэм харахад тэгээд энэ сайхан өвгчүүлийг дагаал юм шигтэй манай ган гэж яалах гэж ирдэг. Тэгээд ган гомсрунгаа сампуугаа эднүстэл жоохон хөөд эднүсийг дагаал морин зөөж өгөөд ингээд яваад 2-3 жил яа. Тэгээд 77 онд зэрэгт мордсон. Зэрэгт очиод 3 жил болохдоо би хотод зэрэг альфаас онцгой бүгд төрийн одоо торгом зэрэгэлдэ. Тэгээ тэн зэрэгээ аль хааж байгаа морин тойруулга манайхаас нэг хувь нь ойрхон. Тэгээд морин тойруулга дээр очиж морь их үзэн. Тойруулга хэд даадаг бол байнга үзэж байдаг тийм зэрэгсэн. Тэгээд нэг 78 онд 9 сар 75 км кросс уралдаан гэдэг нэг тийм юм болдгийг байна. Би гайгүй. Тэгтэл явган хурдан зэрэг байсан. Тэгсэн нэг 108 зэрэггүйсэн чи би хоёрт орсон. Энэ марафоны бадарч гэдэг энэ баян хонгорын нэг үгд зэрэг байсан юм аа.
одоо байвал нэг 52 настай тийм л юм байх хэрэгтэй. Тэгээ хүчит байдаг байсан. Тэр төрлөө би хоёр дурч тийм ээ. Тэгээд эстэдэнд орж одоо нөгөө байн шагнал авах гэж тэгээ би тэгд бодож байсан шүү. Би явгангүй гэдэг эстэдэнд орж байгаа чинь одоо эргэцсэн байх юм тий. Хамгийн үзэд тий. Би нүмар хөдлөдөр гэдэг нэзээ нэгэн цагт нэг эстэдэнд орно тол гэж бодогдоод байсан. Тэгэл хоёр бол гад үзчихэд л одоо дусгүйгэн занда. Энэ сайхан хал задрыг өнөө богдуулын дундуур шин давчихад авч чадчих боломтой юм бодоод байсан. Тэрэл газар садаг хэрэг гэж бодсон. Амар хүмэрэг тривэс байлгүйд бол тэгээд 80 онд сэргээс ирэнгүүтээ ирээд үхэр мэлцсэн. Тэгээд би үхэр мэлж байх хугацаанда нэг 40 хүнсэл явтгсан. Их болсон. Нөхд өдр хацар ганцгалж чал их урт уурах байв. Явж ин тэр жил чи 80 онд чи нэг туулаа жилийн юу дахиад жилийн 100 ган 102 хавсарсан юм байна. Тэгээ манайхын хойшоо нүгэд энэ сүмийн хойд ард ар шимтгдэг газар очиж буучхад байж байсан чинь мижид орж байгаа адуу тэргээр мижид орж байгаа адуутай энэ бор шотрын дээр адуутай. Сайхан уулаа адуу тэргээр тэгсэн чинь сайхан өгөх хурмаар тэргээр хэдэн багцул адуу дагуулалт тийм тэнийд дахиулдаг байхгүй золбон тухайн билээ омголт байдаад. Тэгээ байж байсан чинь мижид орж байгаа нэг мижид орж байгаа манай өвөө хоёр чинь оны хоёр зэрэг байсан. Тэгээ нэг мал үхэрд явж байсан чи уулзчих өмнө энэ жил цаг хатуулах нь байна. Эртхэн шиг хоолоо бэлдсэн дээ. Эхтэр өгчүүл эртээ 8 сар тоолоо бэлдэж байна шүү дээ. Нэг өмнө нэг ичний тарга үнээгээр хэлчихв шүү. Манайх бас гайгүй хэддэг хүрт. Тэгээд засаг үхрээс нэг тарга үнээг нь ойлвол болчихлоо. Оронто 50 үхэрт юм тий. Тэгээд өгөнд яхад гэн тами амнган би нэг ихмөр болох морь авна. Тэгээд өгөнд хэлтий. Тэгсэн тэгэрэ хүмэл гэж байна. Тэр бор морин цан харахад байгаа. Сайхан мөрөө. Тэгтэн блэ атар өгсөн хэдүүлэх нэ тавьчих тиймэрвэс. Тэгээд тэрнийг тэр найм яг би өгдөг өгсөн морь аваг ингээд өгсөн. Тэгсэн баян цагаан гарлынх сайхан амар цагаан ногоо мөрөө гэлөө. Сайхан мөрөө. Тэг ягаад ч юм аваагүй юм байна. Сүүлд нь өөрийнх нь унган сайхан бор морь өглөө. Бас авсан гүр зээрд мөрөө гэлөө авсан. Сэтгэл төгөхгүй л биш нэг л таньдаг хүн байсан юм л. Тэгэл нөгөө бор моринтэл апансанагдаад тэгж байтал бор шатар манай өвгөнтэй наймаа хийгээд манай өвгний нэг урсгаан гаас үйж байгаа хугараад нэг сүулдэ нэг сүүн болсон гаас үйж ото бор шатар зууж байгаа та. Тэр чи их мундаг сайхан гаас үйж тө бүтэн байхдаа 22 см урттай тийм гаас үйсэн. 22 тий 22 см урттай тийм сайхан гаас үйсэн. Манай энэ томтгой бас Баруунтлын бас л нэг өмнө барьдаг ганс байсан шүү. Халтмаагүй манай өвгөн хоёрын ганс л байсан. Халтмаагүй ганс 23 см байсан гэж ярьдаг байсан байхаа. Тэгээ хоёул хугарсан. Тэгээ тэрний талыг бор шитр авдаг. Тэгээ бор шитр аваад 6000 гараад өртгийг нөхгөө хүрээд ирдэг. Авах гэж хүрээд ирсэн. Өртгийг дорно өгсөн бохоо. Тэгэдэл би өвөөтэй хэллээ. Бандгай надад бор мөрийн нөгөө хүрийн орон тавыг хэлээд хэлгээд өгсөн чинь. Чи наймаа хийсэн өөр яггүй. Өөрөө хэлэхгүй юу. Эрмч одоо тэгээ хүний өдөөс үг хэлж сурж байж 8 хийчих. Тэр үе хүүхдүүд аруулх тавьж та хамаагүй хүний өдөр ярихгүй тэгээд тэгдэг юм байна. Тэгээд би дотор нь бодлоо өхөглөөгүй бол айг оллохгүй баг. Өөрч барьжл мэлээ ахуулган чуулганд л бор шитартал тэглээ. Тэр бормрын чинь нөгөө хүртгэнтэй аав ял гэсэн чинь. Тэгдэг гэл чөктэй дуртай. Тэгээд тэр сайхан бормроор 82 оноос эхэлж ил. Үйсэнтэ. Тэгээ тэр маань сумын наадамд аяргачаад тэр л одоо миний анхны аярг байсан. Одоо тэгэхэд 8 дахгүйч баярлж байсан хүн чинь дөрвөр орчих чинь сүйд нь үстэ. Ер нь тэр өдөр ер нь тэрлэгэн дээлтэнтэй чийж багтахгүй ч байгаа юм шиг л баярлж байсан гэсэн надад ийдгийн тэр л миний хамгийн дурсамжтай сайхан юм өчтөө. Ер нь тэгээд хамгийн анхны юм л гэдэг их сонин сайхан дурсамж үлдсэн байдгийг тэгээ миний нэг промэро бариад өгнөрөө нуулцсан тэгээд дээр нь сайхан томч мөр байсан. Малгай чигнээ юм тавьчихсан өөрөө дэрэгдэн зогсож байгаа миний байгаа үртэлцсэн зураг байдаг байсан шүү дээ. Одоо тэгээд үзэгдэх байсан юм шүү дээ. Тэгээд тэр жил 82 онд уйдаг жилээ манайхын жигмэд гоё гэж бас нэр тууяч өсөн дээ манай лоос өтөн жигмэд гэдэг очтой тийм үү. Тэр өвгөнтэй цуг хийсэн чинь жигмэд гоё бэрдтэй тэгсэн гэж байна. Энэ банзрагчийн хүүгээ уяадгаа бормор хааж утсан хэрэгтэй шүү. Айхтар зөв уяатай юм гэж. Юу ч мэдэхгүй хүүхэд баярлж байгаа шүү. Үгс олсон. Айхтар нь үзүүрхний ажлыг л зөв хийчихвэл хааж утсан аймагт утсан ч хэрэгтэн сумд. Тэр үед ч аймагт ирэх зүрх байхгүй шүү. Зоохон хүүхэд. Энд чинь томцол дурлдгийм бодод. Тэгээ сум руугаа очиод ясаа чи нээрээ сумд очиод гурвалчдгийг.
2 жил сумандаа гурвалжчаа. Тэгээд 95 онд аймгийн наадам төрөөд ирлээ. Шаравжин цугаа таа гэж үйлж байгаа. Шаравжин цугаатай ингээд аймгийн наадам үзэж шаравжин цугаа ингээд байна шүү. Заах өмнө лоосод нэг гайгүй бурмар нэг дуртай хүүхэд хоёр гарсан гэсэн чи юм байл. За чиний бурмар ч хүү хэлбэртэй гавьхчгүй өмөр байна тал гэж байна шүү. Миний бурмар хордно. Сунгаан төр одоо шаравжин цугаа төмөрч өдрийн хөрөнгө их хөрөнгө ингээд төрмөр байсан. Баг хөрөнгө хөрмөр байсан тэр хоёр доойрхол дуралдаад. Тэгээд өвгөнд нэгийг бол үгүй тооц гэсэн, хоёрыг нэг тооц гэсэн. Баг хөрмөрөө гаргаж уралдаж байгаа их хөрмөрөөр хосноосоо цоригоод өгнө тол. Тэгээд яасан чинь цаг ган туухан байсан. Ихмэр 22 км-с уралдана гэж угаад яриа гарч ирсэн. 22 км тулуулж одоо миний бурмаа цогоод ирнэ л дээ. Инлээ явчих. Тэгээд тэр үеч хүн танихгүй машин тэргэд суухад ч хэцүү шүү дээ. Мэрэгчлэл хэтэл гэж байсан. Тэгсэн мэн дэчит бол тэгээд манай мал эмнэлгийн дарга байсан нэг тийм одоо байна уу байхгүй юу. Тэр өвгөн манай дэрж айр гих утга гэсэн. Тэгсэн чи нөгөө өвгөн чин мөр дагах гэж зогсчихсэн чи чамаг аваа суу гэж үн тэгээд суутсан. Бэтэд морь ирэхээс өмнө хойноос дахиу гараад ирсэн. Өөдөрт морь гаргаад нүгнээтийн хонгордог нааша морь гаргаад тэр гараад ирлээ. Бэтэд яг тэн дээр очиход 22 км үсэн байхгүй. Тэгээд тооцоо алдаж бодно гэдэг чи яг тийм шүү дээ. Цаанаас эргээд ирж байхад чин хэдэн километрээс анаас ирэх чинь ухаардаг. Яг очисон газар 22 байх тал зэрэг 22-оос эргэжлээ гэж ингээ ухаарчдаг гэдэг нэг үүргэн. Тэгэл бар мөрөө холхон гаргаад л явуулсан. Маам цухгүй шуунаг загал гэдэг жоохон хөргөн загал өдрөг байсан. Тэр загал мөр байсан. Тэр загал мөр манай боор мөр шарамж юмцгой баг хөрөн мөр энэ балдан самбуугаа ган тогтох байж тээ. Энэ гутлыг гэдэг. Ган тогтох эдний чинь сэрвэцгаан дөрвөн шиг сайхан хэрэглэх мөр байсан. Тийм дөрвөн мөр хол тасарсан юм. Тэгэл энэ говийн арал бол муучлал. Дагаж явсаар гэж бодоод энэ полигон тирээгийн араад яса чинь сунаг загал урдын гэрт нь үлдлээ. Ган тогтхын алаг мөр хойд ард нь орцорлоо. Шаравцгүй баг хөр мөр манай бормор хоёр л хойш гал араад нь давлаад. Тэг онгоцны бүдлийн зүгүүрд одоо талгын шинэ хонхор гэдэг чинь нэг хурдаг байдаг тийм. Тэнд дэрэстэй хонхор байна. Тий, дэрэстэй хонхор. Тэр илүү ороод ирсэн хөр мөр өмнө бормор ард дээр нь тэг хоёул ходоо тасраа явсан чинь өвгөн тэгж байна. За өмнө энд ирсэн мөр ахын энд олон жил мөр тагсан энд ирсэн мөр баттай ир гэдэг. Бид нууц чи мал эмнэлгийн юу арын мөр үзэн гэдэг эргээд дахиад мөр дүсчихэд хүрээд ирсэн зав баттай ир гэдэг юм бодчих. Донгоцны бодлын зүнтэгээр гараад ирсэн чинь хойд ард нь миний муу бор мөр шогшиж байна. Тэрнээс хойх нь шаравч үзгүй хөр мөр дэргэж байна. Өмнө нь нүлээ хэдэн мөр орчих. Ард төс төөр хол байсан мөр туулаад гарчих. Тэгээ үрээд ирсэн чинь хэний бор жаалны цагаамөр төрүүлээд мань атсан цагаагийн хулмөр амын хүзүүт шаравцмцгой хүрмөр 3-аар гарч баг хүрмөр нь шогсоор байж байгаа их хүрмөр нь шүү их хүрмөр 3-аар ороод баг хүрмөр нь шогсоор байж байгаа 8 млад миний хүрмөр шажилсаар байж байгаа 15-аар ороод тэгээд нөгөө айхтэр бүгний хэлтгэл болчихгүй яах юм нэгийг үгүй тоо хоёрыг нэг тооц гэсэн юм аа баг хүрмөрөө зэргүүлж байгаа их хүрмөр хоснуу носно үсэж өгөнтэй тэгээс ч тэгэж л одоо их наадмын тоосон данг үлдвэрч ил байсан хүнтэй моривхэн эрчин үлс арах газрын хуй салхи билээ моривхэн үеийн үед шүтгдэх тэнгэрлэг эрдэнэ билээ моривхэн эхэн үл шавхагдах усан бүрний түн урсгал билээ моривхэн энгүй их буян эрхэн дээд сүлдэн эр хүний хиймэр билээ уул хүндий дүүрэн адун сөрөг билчиж уяа дүрэн хурдан хүлэг дүүхэлзэж айлгэр гал голомт бүхэнд хүчит ирсэн торгон ногоон дэвжээнд эр биран гайхуулж нуган үрс өссөр байна. Тэр нь одоо уяаны багш гэж хэлвэл одоо ямар гом байна? Одоо уяаны багш гэж хэлвэл би олон сайхан бүрлүүд дагсан хүн л дээ. Энэ хэдэн үгчүүдээс ихэч үг сонс ихэч зарагдсан. Тэгээд их зарагдсан юм надад их юм үлдсэн. Одоо ер нь голчлох хүн бол дашталхгүй. Миний үгтэй үгтэй өвдөрч байсан. Тэр үг нь нэг л ер нь голчлох юм доо. Тэгээд тэрнээс өмнө одоо жигүүдгүй ч дагжилвэлаа, шаравжимцгүй дагжилвэлаа, ярингүй дагжилвэлаа, дандаа л улсын ялдартууд улсын тас үлдсэн юм. Тэр сайхан бүрлүүдээс их үг сонс. Эднөөстэй бас нэг дагаж нэг уянд явж байсан. Тэгтээ би морин их зөөж өгдөг байсан. Гайгүй нойрын цэрэг хаалуулаа явж үнэ чинь нэг чөтөртөө мөр алга байхад чи биэл төгөлж үгэн шүү дээ. Тэгээд хүний өмнө их гүйгээд ирэхэр чи хүн санаанд оршгүй сайхан үгэ хэлдэг байхгүй. Тэгж л байж л надад бас уяа заслыг жоохон дөрс уусан болов гэж боддгийг.
зүй ёсоор ташлахгүй миний багш юм. Би ч бас бид хоёр чинь 2002 онд хоёулаа улсын алдарт улсын тэр улсын ярилцлаган дээр хэлж өгсөн. За багшаа 2 жил тэр сайхан одтой жил боллоо хоёулаа улсын алдарт боллоо гэж ярьж байсан. Тэгээд ярилцлаган дээр ч гэсэн өнөө хүн бас би улсын алдарт шав төрүүлсэн хүн гэж тэгж байна. Унгаа атоны гарал үүсгэхээр одоо юм. Дээгэн тавтай юм уу? Унгаа атоны гарал үүсгэхээр чи манай өвөөгийн нэг үлдээсэн манай нутгийн хонхрын атоо байсан. Тэн дээр мичтер зугаа атоо тэр сайхан алтраатар мичтер зугаа атоны алтраатар гаваад морон морь яваад тэгээд тэр атоо гарал дэвсгэл тавигдсан байгаа надад. Тэгээд тэр төс юм зүгээр өмнө хоёр атоо тавигдсан тэгэлцээ. Тэгээд тэрний огцон охины зүүн зүгийн алтраас сууд хойд тавиа. Тэгээд тэр дундаа харин гайгүй хөөрхөн ямар ч байсан нэг аймаг суундаа болоод өдхөө атонууд гараад байгаа шүү дээ. Тэгээ ойр тус хойно чи дүнгээ тавиулчихсан. Ганц нэг унгаа атоотой хойшоо чи чи атоныхаа багцааг мэдхийсэн гэсэн шиг өдөртөө болгоо хэлээс. Хойно чи жил бид дүн тавиулсан шүү дээ. Хэр сай уйсэн. Алхэр атоотой юм гэдэг чинь шалгалтын чинь хойно бай чи тавиул. Тэгээ цаг сайхан байгаад нүүдэл сууд хийхгүй болохоор чи хүн зүгээр сууж байсан тийм их төлж өсөд байх юм таа. Үнэндээ. Стач. За том сайхан тарган сайхан оржээ. Сайхан. Дил нэг тэрс манай ч олон жил нүүсэн нүүдлийн яд ятраа мос хүүхдүүд сүлтэж байсан нэг 2 жил нэг бүтэн нойртой нуруутай нэг юм тацгаж байх шиг. Тэгэл 12 жил төнтэн жил. Нот урчлангаас 2 жил болгохтой сайхан үлдчихлээ шүү дээ. Мал явахгүй жаргаж л байна. I don't know what to do. Сэлэнгийн наатал төв аймгийн бараг хойлтоор аваад нэрлэгчтэй. Тэгээ харин нэг 2-3 жил нэг яс авч байна. 10 жил нүүсэн. Саяхан дурлах чиж жил өсч өнөд л хийвч. Дараа тоогт тоогтаад л янз бүрийн бодоод. Орон нутгаар бишгүй. Жаргаж байл даа хүмүүс хамаарах хүмүүс. Эцэс яхам нүүхний нүүр хос ямар ажлын хийгээс үйдэхгүй. Сэтгэл зүгээр л ятар нөхөс шүгэл ятрахгүй шүү дээ. Бас их дарамт хийж өгч чинь бас. Мосоо хүүхдүүд бас байгаа юм. Өтрэй төдгий. Нөт тажихгүй. Тайс мэдхгүй гадуур там гэдэг чинь тэр шүү дээ. 9 оноос хойш чи манай дунд говьт ер нь нэг бинтэй сайхан дун болсон гэж. Бинтэй хэн зам болоог. Болоог. Бинт. Тэгээд өнөөг чинь 8 жил гамдачихлаа шүү дээ. Манайх яг бууцан дан буугаагүй 7-8 жил уугаад энэ жил нэг бууцан дан нэг өвлжиж хэвслээ. Өөр юм сайхан юм аа. Өөлөг дуулахгүй. Сэтэл хайшааж мал үлдсэн нэг өөрийнхөө нутагт энд нэг нийлсэн чинийгээ дуулддаг ахトゥугийн хооронд. Чи нүүдэл хийгээ явахад чинь хэцүү шүү дээ. Хүний нутагт хүн цараа ажиллана. Ус өлчээр цараа ажиллана. Бүтэн чулуу мандлагийн нэг онцлог нь бол малчин. Тэр малчин үнэхээр тэр хурдан морийг уйнаа гэдэг бол одоо энэ манай онон манлай байна. Төвхөн хүн энэ дандаа мал маллаа тэр таван хошуу маллыг маллаа тэрэн дотроос адууг онцолж эдэлсэн ийм асууд гэнтэг нэг дахгүйж гарч ирээ шиг урд нь өвчтгөө баг. Хон морийг хэл одоо хоньхийн чумдаг, холынхийн чумдаг, хурдны чумдаг, удааны чумдаг. Тэгэхээр энэ мал маллах эрдэм, мал маллах эрдэм гэдэг чинь өглөө хэдэн хонь дагаад орой буцаж ирэхийн нэр биш гэдгийн нэг жишээ бол тэнгэр хангайг уншдаг өвс сулсыг одоо баг одоо тоолдог ийм малчтын шин цагийн одоо 2021-р зуунд амлсан ийм төлөөлөгчүүд яахан аргагүй одоо энэ тал говийн нутагтаа бол нэг томоохон төлөөлөгч нь Амбадарчагийн эрдэнэ чулуун энэ уяач хээс илүү малчин хүний тэр амьдрах ухаан тэр мал ахуйгаан тэр мал тойрсон амьдралыг зохицуулах тэр нүүдэл суудлыг зохицуулах энэ бүх юмд бол одоо малчин хүний ухаанаар хандаж байдаг та бол Эрдэнэ чулуу мандлагийн хувьд бол энэ олон удаагийн ганц сууд
байгалийн бэрхшээл энэ бүхний ард дээр эрдэнэ чулууны гэдэг айлыг төдийгүй өөрийнхөө иргэн тойронд байгаа тэр олон хүмүүс үлгэр үзүүлж ингэж одоо шин зуунд энэ даяарчдын техникийн 900-д нүүдэлчдийн удмыг жинхэнэ утгаар нь авч явж байгаа юм. Алчтын нэгвэл яхаар ухгүй. Эрдэнэ чулуун. За их наадмын анхны хариг 1997 оны цагаан дэмдний наадмыг бас эргээд орсаач. Таны одоо Даншиг хэрэг гэдэг дааг төрүүлж өгсөн шүү дээ тийм үү? Тий. 97 цаг сайхан жил байсан. Би нэг гайгүй хэдэн унган иштэйхэн дахт 3-4 дахт байсан. Сэтгэлмэл тар сунгад гайгүй хурдан. Тэгээд нэг овооны наадмын мурдуул гарсан манай тэр Даншиг чинь нэг жоохон дааг байсан. Манай энэ шүүри унтдаг. Эмэлтэ болохоор даадгүй явдаг. Эмэлгүй болохоор чигтэй хөрхөн зогоод байдаг тийм. Я бодож байгаа сувар одоо манай салхитын уваа тахилгуулсан тэн дээр морд болоод гэсэн чинь гайгүй сайд төрүүлчихэ. Цаана манай их хөрөнгийн төл манай бага хонгор мөр одоо бага хэр мөр хоёр. Бага хэр мөрний төрсөн дүү нэг хэр мөр байсан юм. Гайгүй хөрхө хурдан хоёр тахт. Сайхан таг тэр дайчиг энэ төр чинь том таг ус сайхан таг. Гэв би 3 сайн тагтай гэж ингэж бодвол. Тэгээд сумантай байчад уралдсан хоёр тагны нэг нь дөрвөл үдээ хэр таг дөрвөлөө нөгөөх нь зург алчсан. Болон юусулсан юм. Тэгээд юусур. Тэгээд дайсгийн нөгөө даагын салхит төрүүл гэсэн тавьчихад уйлынгийн тэр чинь хоорондоо бас нэг 10 хэд хоногийн зайтай байсан. Дахиад нэг хөдөлгөөд үзсэн чинь хонгор хээр хоёрын зүгээр л даны ардаа сонгосон зүгээр байгаа юм шиг болж байна гэж. Дайсгийнхаа ерөөсө хөдөлгөхгүй байж байгаа нөгөө 3 дахь наашийн явж байгаа нөхөн хавцгаа тэр 3 дахь тага хөдөлгөөд үзсэн чинь дайсг нь над хоёроо дийлж байгаа. Ажил муухан. Тэгээ түрүү үйгдэж байгаа тавьчихсан байсан. Тэгээ нэг хоолой солиод юм дулцаж ярина. Ихтэйхэн сүрхий тийлж. Тэгээ бодоод энэ хоёрын саяхан уяатай гайгүй хурдан байсан. Энэ тавьгдчих байгаа байсан гэхэд энэ хоёрыг тийлхий гайгүй хөөрхөн юм да. Тэгээ харуул жоохон дун. Ус нэлч өсөж байсан. Хусран дааг байсан багш шүү дээ. Хусран дааг байсан. Тэгээ дахиад нэг ажил хийчихээд энэ аймгийн хойд төр ирж буучихад байсан чинь гэт нууцхад л харж байсан юм хэр дага эргэдэхгүй болд. Найдлагтай эргэдэнд. Хүнд ярмаар санагдаад хүнд ярдгүй юм лээ ярмаар дотны юм одоо мооны зэрэг энэ чулуун баатартай л хэллээ. Өгшөж хэр дага эргэдэх гэдэг шүү. Төрүүл нэгэ. Төрүүл нь одоо энэ нэг л нэг хүнд ярих гэсэн чинь ямар ч хүнд ярих гэж байгаа юм ярьчих юм оны хоёр зэрэг ярьчих чамтай хэлж. Хойло очиж үзье гэдэг энэ дээр очиод хэлээд маягтнаас дууд дууд дагаж үржигчээд тэгээ хүрээд оцсон чинь нөгөө хүн бас жоохон гантуха халуун жил байсан. Хөрөг үтсэн тоосон доблогдсон үгийн тэн сүд ихтэй уйлсан хүүхэд чиг юм зогсож байна. Яахан хүн тоох үү? Энэ үтсэн чинь толгой сэксэр ёор нэг тоох шинж хөөс анк өнгөрлө. За 1997 онд одоо цаваа дэмтний 130 жилийн мөндөлсөн 130 жилийн хойм баярулж одоо манай дунд том охон Даншиг наадам болсон. За тэгээ одоо газар газрын олон хурдан сайхан гөлгөө цуглуурч одоо тэгэл цуглсан да. Наадамч одоо нэлээд сар хүрээтэй сайхан болсон. За тэгээ манай найзын хэр дахан тэр жил хурдан байна гэж дуулдаж байсан. За тэгээ бид хоёр болсон хойно одоо тэгэл хоорондоо уулзаж өчөрч одоо би нэг хаа юусан газар одоо энд байна уу тэнд байна уу гэж намгаа эхэлж уулзсан да. Тэгэл уулзаад очисон чилээр нь миний хэр дах хурдан байгаа шүү. Тэгэхээр айрт нь шижээлээгүй байгаа ма ер нь төрүүлчих واخ одоо чамд л нууцсан манай эцтэй хэлэхэд тэгэл очлоо. Тэгээд энэ ч айрт басна гэдэл эргэж очих болгонд нэг айрт басна гэдэл ер болдгоо тэгээд нэг тэгээд даа гарахыг өглөө хэллээ. Манай жагаа дүү маань цугус дүү хэллээ. За миний хүү юу ягаарэ? Ээчигээ бид төр. Ахи чи хэр дав ерөөс айрдах гэдэг байх шиг байна. Энэ нэг л нэг ээжтэй үзвэл ээжийг баярлуул. Ап маань урхан болцсон байсан өвөө эмээмээ урхан болцсон байсан үзүүлэх хүн ганцаа ээжтэй байсан. Ээжтэй нэг хурдтай дугаа үзүүлэх бас нэг ямар хуу яачулсан. Миний ату ямар хуу анцааны хинжээ дугаа өөрөө хэрэв яачулсан бас ард түмэнд үзүүлэх гэж байгаа. Ээжийг нэг баярлуулчих гэж удаа хэр. Тэгээд дүү маань дахваад ээжийгээ бидэрсэн. Тэгэл мордсон тоо бид төвөлчих гэж бас чиргүү бодоог юм айрхдах нь баттай л гэж. Тэгээд яасан нөгөө жоох юм чимэллээ мордхоо даагүй. Тэгээд зайд нь тавьчихдаг. Тэгээд манай дунд хувийн анхны зайд хөөгдсөн манай шүүрийн ич бол удаа. Тэг цагаан автостад 14 номертэй тэгээд гаргацсан. Тэгээд чанга хэрэгчээ дор суут зайднатай хоёул хадмаг өгд. Тэгэлж усан л даах хэрэглээ. Тэр чинь нэг 171 даа мөрцсөн.
дээр үргэнд. Тэгсэн зарлж байна. Цагаан хутастай зайдан барандаар өнгө авлаа л гэж байна. Ноёрын зарлахгүй мөндч мөндөө. Тэгсэн холдоод байна гэж яриад зарлаад байдаг. Холдоод байна гэхдээ зэрэг энүүхэн урд төрч ирж шогшоод л өнгөрөндөл гэж бол тэгж л бодогдоод байдаг өөрт бол. Хамаагүй эрт гаргачихлаа гэсэн шиг. Тэгсэн харин холдсоор холцоо чигтэй төрүүлцээ. Тэгээд анхны одоо бүсийн наадмын айраг төрүүн өнөө дан шиг юм байна. Өнгө мөрөөр тэгж айрагдж байна. Хойтон жилэн дундуур аймгийн байл наадам. Тий, хойтон жилэн одоо өнгө гадуур мажистрийнхэн болоод ирсэн бас нутаг өрөнд аймгийнхаа наадам тэд өнгө гадуур хтаадсан. Улсууд өнгөрөнө. Зам шиг унган ташаан төлөн дээр жанд мундаг хөвтө унган мөрдөө чанд оруулж ирээ хөтлөө гарч байгаа хүн алга байшгүй мөнгөний хурд их байгаад дүн чи нэг унга хадгаар оруулж ирнэ. Бас тэгээд энэ чинь үг гэдэг чинь том зөвсөг юм аа сэтгэл хөөр батал нэрэл их уяачулж миний адуу сайн болж ил гэж л өнгөрч байгаа. Хойтон жил нь улсч явсангүй хоёр хэр үеийн энэ дээр уяад ирлээ. Хэдэн морт ирс юм аа тэгээ манай нэг дүү бурхан болсон доо хөрх юм тэр дүү мань өрөө ирлээ ах ч одоо энэ хойд хар овонд л арх сайн өргөд байл ах юм их сайн тэгмээр байна шүү. 3 жилэр ихдээ удаа тавтраад амжилтаа. Нэг жил ерхийн уваа хангай дөрг, нэг нь морины хэмсээх дуу, нэг нь яг үрсэн найз төгөр гэж өгсөн юм азайлаад. Тэгсэн чинь хээр баг хээр мөр мань хязгаар өөрө төрүүлээд дан шиг мань шүтлэн төрүүлээд тэгээд анхны бас аймгийн хоёр төрөв тэгж авсан. 98 онд. Тэгээд хойтон жил нь хуулинг ин улсад авчирч мөрдүүлсэн гэдэг юм. Баг хээр мөр мань зарлуулж уралдаж байгаа айцтайг 8-аар давсан шүү. Тэгээ арлуу норж өгөхөд 100 гарсан. Тэр үед бас одоо 2 хонгромор нас чи 102. Тий, 2 одоо нас чицсэн. 2 хонгромор надад цагсны 40 жил байх гэж байсан. 29. Тэгсэн. Тэр үед хойшго хэдэн хээр мөр. Бисраа марцганч нэг зүсний мөр нэг наадам давч явдаг гэсэн. Тэгээ хэдэн хээр мөрт улсынхаа наадам давч уралдчихад эргээд энэ түүхтүүд миллион мөрт төвсөн. Тэгээ хонгор голт мөрт. А та цэгсүмийн наадамд төцөж 2 хонгор мөр мэн төрүүлээ. Я залуу саялаа. Хязаалан саялаа. Урд жил 8-д 2 хэрэг төрүүлж хад өлзөйд 2 хонгор төрүүлсэн. Дагрын зүг улсын гавь чүчгчний нэрэмжит наадам өлзөйд болдоо. Тэгээ 2 хонгор мөр мэн тэн төрүүлээ. Тэр жил чи нөгөө өнгө хоршуулдаг байсан. Энд дээр 2 хэр мөр төрүүлчихэд өлзөйд ч 2 хонгор мөр мэн төрүүлчихэд гэж байсан. Тэгээ хойтон жилд нь 2 хонгор мөр мэн адацгийн тэр хойд төрүүлчихэв. Тэгээ говь шанхар руу явах гэсэн чинь бензин ховор. Дорсон нэг зүтэн зүтгангийн дагуур бензин үтсэн. Тэгээд хүүхэн Баатар дарга юмгийн засаг дарга ус очиж бинт нэг 400 литр бензин цохолж яваад. Хоёр онгор мөр надаас төрүүлсэн байсан. Тэгээд бүсийн наадам говь шанхад болох гэдэг тэрлүү явах гэсэн бензин цохоод өгсөн. За хоёр мөр төрүүлсэн хүн дэж одоо нутгийн нэр гаргаарэ гэж бичиж өгч байсан шүү. Төрүүлээгүй байсан л ч өгөхгүй байсан л. Тэгээд нэг очисон. Тэгээд манай их онгор мөр соёл мөр амын хүмүүс одоо дүү зээ төрүүлээд манай их хонгор мөр амын үзүүдэд одоо даваахын үед живсэн Дайсна Батэрдний өлгөр гургуулсан шүү. Улсад дайрагдчихад очсон. Тэгээ улсад дайрагдчихад тэгээд очиж. Тэгээд тэр хоёрын дунд хавчулж орж. Тэгээд даваах хүлэгчийн нууц гэдэг ном бичсэн байсан. Тэр номыг цүнх дүүр аваа явуулж байна. Нөгөө номны хэлэлт юм чи наад ном ус чи би нёгийг аваадах гэсэн чи чамд энэ алгастаа нэг очих юм байхаа л гэж байна. Яаж очих ч чиний ойлгоогүй гэжсэн. Дахиад нэг гуйгад үзсэн чинь за чи хонгор мөр ол дөмөг комор дулаараа чамд очих нь очих шүү л гэсэн. Тэгээ тэр хонгор мөр намын хүмүүс тэр номыг авсан шүү. Тэгэхэд дан шиг манд очиж улсад нөгөө жоохон давчих шиг өнгө их чухлаар тавьчихад хэд онолж бод учраас чөөжлд оролдож яваад арилцсан юм. Тугны цаг нь хурц ирсэн шогшоод зөксөөр байгаад тэгээдсэн. Гантай жилдээсээ бэр суугааг үзсэн. Тэр үед чинь тэжээл уусан дэлхийг өгдөггүй жил үе байсан туу. Тэвээс юм хэ. Дан шиг эрдэ үндсэнд аймагт 3 төрүүлсэн. Нэг ам үзүүлсэн. Хойтон жил нь соёлоо цараа. Оо тий, 3 төрүүлж нэг ам. Хойтон жил нь соёлын мөр ам үзүүлэх танаа хэр төрүүлэг үү? Тэгсэн. Хэр мөр чинь төрүүлээ манай дан шиг ам үзүүлсэн. Тааранга явсан. Биэр ханга 2002 онд. Тоглохын талд 2000 онд. 2000 онд. Тэгж өрлөж гээсэн. Даштай зөгөө үгний хөөхд маргаадар соёолонгүй гэж нэг жоохон хөөрхөө хөө үлцгийгээд хүүгийнх нь хөөхдөөс нэ дэдэд л орж мөргөлөөд. За дэдэд минь одоо өнөөдөр манай хээр мөр би бас ариг маригтж бас магадгүй тэгэл гордж байсан чинь ингээд нөгөө хөөхт нь чаддаггүй н одоо эзэг дэлхийн өвдөд өгд юм уу ерөөсөө мөр явуул чаддгүй хоошоод нэг суугаад урагшаанд нэг суугаад яг сайхан явхаар намын татчаад тэгээд одоо болохгүй юм. Би одоо маргаадар хээр соёлон дээр хөөхтөө солимоор байна. Үлчи мөр унахгүй чи та
хөөгөрөө манай хэр соёлынг унуудаад өгөөч гэсэн чинь нэг олон дуугардгүй хүн байсаа хойшонт нэг хараал урагшаач нэг хараал тэгэж байсан надад өөрөөс нь асуул гэ тэгэж За тэгээд тагсан чинь орондоо орцсон до за үлзий алтагчтай морь унж өхөө гэсэн чинь аа үний үний юнаа би төрөөдөө тэгээ гэж яа өглөөний явах боллоо морь гаргачихад энэ чулуун баатарыг гал тэглээ за чи миний хэр үрийг өнөөдөр чи авь дээр яваад чи өдөртөж уралдуулаад ирсэн би одоо мэдэхгүй юм чи тэг ингэч гэсэнгүй яхав чи өдөртөд уралдуулаад авь дээр яаж уралдах нь би энд дурмтж бай чи яв гэж машин цуулга явуусчлаа За тэгээд тэр шороон орд өмнөсөлд хэдэн бүртээсэн морил давхаад байдаг. Дурантаа төсөд миний хоёр өрөө ирж байгаа болтой байна. Тэгээд тэр гурван мор тасраад ирсэн ойрхон ирээд одоо манай энэ Самаабаатарын хоёр өрөө төрүүлээд манай хоёр өрөө ам хүзүүдээд тэр таштал гурав даваа цэрингийн буур дөрөө гурав зад нэг тэгж надж үлээ. Сайхан санагдаж байсан надад өвгөн эцгөө нэг хэдэн хүүхдтэйгээ очиход байж байхад тэгээд Чон дорт морь цацуулах гэж явж байхад тэд нар бишгүй их сайхан санагдаж байсан. 2003 онд манай хэн суугаатай уулын ард дээр бид нас нийлээд дөрөв жүрүүтэйгээ нийлээд морь өсөв. Тэгээ морьд маш гайгүй хурдан байсан та. Тэгээ голдоч чинь 2 мөр төрүүлж 2 мөр амаа үзүүлчихэд. Хонгор мөр маань төрүүлчихдээ. Итэрхэж байсан та тэгээ чи 8 9 настай байсан. Тэгээ говь шанх хөл нэг хэр хонгор мөр аваа ирдсэн. Дотоо иргсэн барин далдаж чаад. 10 атгал метрийн болцсон. Тэгээд л нэг юм эргүүлж яваад баг хонгор морь эргүүлэх гэж хөөсөлдөж байсан чи хүүхд нь очиж байгаа дахгүй явчихдээ. За тэгээд баг хонгор морь ажил их хонгор морь эргүүлсэн тэргээд л нэг юм хөөсөлдөж байгаа л үрээд оцсон. Улс нь гойцж ихтэй юм. Туулгаал үрээд оцсон. Яг морь ирэх гэж байсан. Тэгээд л нэг олмын нэг үдсэн болоод тэгээд хөдөлгөцсөн. Тэгэл чэйчний хэд томронд явсаар байдаг бат нэг юм тав болсон да. Тэмдэхгүй хар морь дөрвөлж байсан юм. Миний онгор мөр тавлц. Ирээд нэг 30 минут нүдэй залхаад байна. Их ядарсан. Тэгээд энэ төр нэг аймгийн бас нэг ууйдаа хэрэгтсэн. Тун ууын 60 жил хий, 60 жил тэгээд ер нь хурдан мөрөл би ч хоёр ч улсад хоёр авчихсан шүү дээ. Нэгэнд нь бол ер нь сайтай уралцсан шүү. Чэйжний хэдэн мөр зарл олж уралцсаар гэж байгаа хөөрэ 15 тал орсон. Тэгээд манай онгор мөр байсан ер нь зүгээр мөр байсан та Тэгээ одоо эргээд бодоход тэр үед би муухай үеж байсан юм лээ юу ч мэдэхгүй. Тэгээ яг дуртагаас цаашгүй юм л бодлоо л ийж тийш танад л байдг байсан. Тэгээ одоо нэг тэр вакцины юм тэглэлчих юм бол би багтаач болох гэж бодод байна. Гүүнээс биш хүнээс төрсэн атлаа саамаар биш сүүгээр амлсан мөртлөө адгууснаас өөр багтах зүйлгүй юм шиг адуунаас өөр сайхан нүгүй юм шиг савл хийвэл адуу ярд суух сайхан мөнгөлөр манай нутагт байх улс амтны хөл тэднийхээс тасарна гэж үгүй уяа шүтгэн дээрээс нь унаамал сална гэж үгүй хорд ярилж мөр шинжүүлж хөхүүрийн шавхаж унах татаж тэднийд өнж цөхөх даваа хүүгийн хэр азрагны хөсөйг духамдаа хүргэснэ далай ламын мутраас адис үртэснээс илүүд бодох хойдхыг нь уншихтаа арцгүйж биш хомоо лунгатахаараа гэж адарч мэдих шүлний хонь ачлагны тэмээ гэхээс чөдрийн хитэн мороо гэж алагчлах ажнаа ярьж нойргүй хонох адуу шиг үүрээр зүүрмүлэх аргамагн зүүдлэг өглөөний улаан нар нар мордох өнөө хитэн адууныхаа араас шөгших адуу дагаж буян хурж адуугаар ярьж мороо ууж дуу ингэлж адуу янцхаасан дунд говь нутагтаал жаргаж суудгаа мор ярддаг монгол ярд Ямнарвын харамсчин бас төрийн барьхан түмний хэр юм бовшин дот төрүүлсэн улсын наадам төрүүлсэн хоёр төрүүлсэн харамсчин үбэг нь ойрхон мэсэрсэн дундын наадамд бол миний тэр хэдэн мөр чи хурц уралдахгүй шүү дээ тар сунгаан тэр нэг аймаг сумын наадамд наад хэдэн л өмнө хийчих нь харамсчин 3 4 л залрах шүү дээ Тэгээд л яатсан тэгээд 2008 онд төрийн наадам төрүүлдэг жил нь манайхын сайхан овооны найз зүрэгтэй тэр сонгож байсан та. Миний хэдэн мөр хурдан байсан та би авч үлдэж байгаад 4 мөр 2 үгээр авирулж авч үлдэж байгаа хойноос нь тавиад километр гарын усхгүй явсан хойноос нь тавьчихад л 7 км яваад чэйжэн тэр адил 8 км-ээс л дөрвүүлээ салж байсан шүү. Тэгээд баг хонгор мөр өн төрүүлдэг баг хэр мөр намын хүзүүдэд цэгэмэр гурвал хар мөр дөрвүлдэг.
тэгээ хүүгээ нааш аймгийн алдартад зүтгүүлээд 3 мөртгөн 2 машинэр явуулчих. Би нэг 4 5 мөр ичээд хойшоохон улсд очив. Тэгээ хар мөр маань очив. Өчөө тарины хойно нэг сайт төрүүлсэн. Тэгэхэд урд өдөр 10 хонд дунд хувийн наадмын бол яасан. Миний 3 мөр энэ төр хусарчихсан юм. Тэгээ сүүлд нь бодохдоо юу яадаг вэ жил хонгор мөр аваад л улсд тавьчихад мордуулчихдаг байт. Тэгсэн бол хонгор мөр байна хар мөр нас арай өмнө байсан та гэж одоо бодод. Тэгээ төрөнд нь хоёр хонгор мөр төрийн наадам дунгадсан. Тэгээд хонгор зүсттэй наадам хойш явчихвал мөр хойш явчихвал надад тохирохгүй байх гэсэн тийм бодол хийчихэл хонгор мөр өрхөцсөн юм а тэр зөвдс юм уу хууц юм. Тэгээ ямар ч юмсан дунд хөвдөнд төрүүлсэн тэр жилээ үхэх юм хойш явчихсан бол алчих байсан бол уу гэж айгаад л өрхөцсөн. Тэгэд л их хурдан байсан юм билээ. Хар мөр өөрө жишгэд хар мөр дэс хамаагүй хол байсан шүү. Их насны мөрдийн уралдаан жирмийн цагаан хөтөл нэлен нугасан галзуу харай өдгийн хойд орлоо орж ирэхэд дунд байнгын луусны уугуул Монгол улсын алдарт үеач дамдаржигэн эрдэнэ жолооны үйсэн лувсан нарвын нэмрүү хурдан хармар 3 руу шургажээ үзэгчтэй өнгөрсөн жил говь шингэн аншиг наадамд төрүүлж өсөн хурдан хармар газрын жээжинд гарч ирэхдээ үзүүрийн тавд мөртөө холилтлоо одоо заа ингээд өнгөн дээрэ цогцлын амбатын өвгөдгөө бууралмар ард дээр нь Монгол улсын тодмалдаа яаж цэвэн юуны дулам сүрэнгийн үйсэн инколти югзэр хэрэгдэг мөр яваа тугаа мөн ард дээр нь ахад уя мандагийн уяаны мэд үерийн мөнгө хэсгэлэнгийн бүхтэй алдар мөр за бямнар уя хармөр югзэр хэрийн буруу талаар нь шургасан заа ингээд их Монгол улсыг байгуулсны 807 үндэсний хоёр наадмын их насны мөрдийн уралдаан хүйтлээ хотгийн нэнжөөд өгсгэд цогцлын амбатын хүүхдгүүд бууралмар өнгөн дээр юм за баяр наадмын тухай хуулийн дагуу нэг байр ухрах байхад за ингээд энэ жилийн их насны дөрүүгээр дунд байнгын луу сумын Монгол улсын алдарт яаж дамдаржигэн эрдэнэ жолооны үйсэн лувсан дарвын мэд нарын хордон хармар додорч за дунд байнгын луусын эрдэнэ жолоон гэдэг үеач өнөө жил манлай уяа залхын нэг мадаггүй биелж байгаа шиг байна. Хамгийн анх эрдэнэ баярынхаа үгийг даваахаас авсан шүү. За яах вэ? Холгот трас дээр жирсэн энэ хэдэн тооны хоноос ихэд зүтгсэн юм өнөөдөр нийтлээ та. Дундгов аймгаас 60 жилийн хойно ихмөр төрүүлгэлээ миний дуу яах уу яач болж байгаа юм шиг байшгүй гэж. Тэр би бас том хүнээс их сайхан үг сонссон та бас бахархаж ин явдаг хүн. Би төрөлгөөс сонгож байгаа нь хас л да. Маягт их сайхан үйтэй биш. Тэгээд залуу хулсууд одоо юмд аз хоншоор их л мэддэг юм шиг тийм л болох байх та мөн хөөс. Түүнээс өн би бас сая хэлдэг үг хэлж өсөл та. За миний хараг гоёч болж ийш. Ямаг гоёч гэж одоо тооцох шиг амлахгүй. Чиний нутгаас ирлээ. Манай их говийн их том ууяч болж чааж одоо. Энэ их төрийн наадмын дэдэс төрөх л. Ер нь ууяч чумлгын хүсдэг. Нэг хүн жилд оногддог юм тийм ажил шүү дээ. Тэгээд одоо тэр жил тэр хүн оногдсон доо их сайхан. Тэр би одоо баярсан дүүс дүүс жилээ тий. Унслуу яхад өрхи тийм том гоё байгаж хөөхд чинь. Тэгээд тийм сайхан залуу да би бидний гүлэр нас аргагүй нь уяач болсон байх чи миний хувьд бол. Бат миний надаас хойд дүү аж тэний дараа чи юу юм уу тэр үе юм шүү дээ. Энэ аргаос хойд үедээ бас л одоо үлдсэн дараачийн үед одоо үлдэх гавьяш явуулсан бусдад ч тийм нөлөөтэй томоохон манай энэ их говийн одоо их мэр нь уяач гэж би бол хөгтөл сандаг юм да. Дүүгийн маргарт үрийн үед одоо гэрийн хамар тордмөрний бас оцгой юм мөнхөд танахан байгуултгүй гэдэг хэрэглийг төвшүүлээд. Одоо Монгол улсын бол нэг уяачд ээцэх үе. Тэйлгүй яах вэ? Ноён ориг. Хэлж байгаа өвгөнч тэр хийж байгаа ажиллаж тэр ер нэг цаана янзтай шүү дээ. Барагтай хүнийг үгээр даралж дээ би бардахгүй юм тэгээд би юм уу болоо тэр юм уу тэр хүн сүрхий болоо тэр юм уу. Тэр нөгөө төрөнд энэ төв зэнгэлт гэж нэг морь хөдлөд орж иж боломор юм да гэж бодож үзсэн. Тэгээ хар мөр төрүүлэгчээ төв зэнгэлдэгт орж байхад юу болох ч юм тэгээд бодож үзсэн. Би нэг хэдэн жилийн өмнө зэрэг энүүд гэж байж байхдаа нэг орцоход би нэг морь хөдлөд орж иж болох юм байна гэж бодож үзсэн. За миний бичлэл хожуу хойч гэсэн нэг боллоо одоо. Одоо бас нэг санж явсан юм аа бүтээлээд л гэж бодож үзсэн. Төр интер сайхан ард түмний өмнө хэлтэн дууртын буянд нэг орж үзсэн дээ бас л бахар жил явд. Тэгээ би ч одоо хөдөө хамтлын захаас
хөсөрдөж байж ууж очдог тэр болгонд очдоггүй хаа нэг боллоод одоо л нэг аваачаа тавьчих гэсэн нэг лаваад л явдаг тэр алдаг оног очдөн тэгээд алдаг оног болоо очиж байгаа нэг онцох жижиг техникл уйрлт юм лээ. За баяр хүргье. Хурдан хармаар байна. Одоо гов шинхэний наадан дээр яг ингээ ярьж байгаа гэж хэлсэн. Төр их хөөр наадан морь төрүүлгэлээ. Их баяр. Үстэй манзрагч байхны удам өнөөдөр ямар ч. Чисах. Энэ шиг баяр гэж аахгүй тийм. Хамраа юу их чөлж ирсэн сайн болтлаа. Би ч сайн болтолч. Тэр үсээ наадан дээр чи ирэх байхгүй юм тааж утсан мөр өргөлч халуусан. Төрийн тэр том юм. Ямаа гомж гэнэ дэвж бол бүрээ хэлтэй. Хэлтэй ихэнх нь манлаа ихэнх чинь гомж шигтаас авсан. Тэгэл байх. Тий. 2006 оны наадмыг аймгийн наадмыг бас ярих конкурс болохгүй бах тийм ээ. Тэр жил дөрвөн төрөв авч одоо оны шилдэг үе. Тий. Тэр чинь бас нэг уг нь их учир зэнцэнтэй сони болцсон. Тэр жил манай Дундуур аймгийн уяачтай холбоо энэ улаан өвд рүү гарч эвлий зад үзэнгээд одоо тэгэл чинь төр бот аймгийн засаг дараа байсан юм. Тэгээд манай уяачтай холбооны тэргүүнд 10 хэд улсад улаан өвд орлоо. Хэд хоног явж байгаад адуумалаа үзчихэд Дундуур аймгийн аймагт энэ жил орох азраг их мөр тоолд юм байна. Ууцгаж бол тэр би бодохгүй тэр үе чинь манай хэд азраг айхтэр азаргууд хэдөө сайн их мөр байсан. Ер нь тэр чинь 2-3 жил аймагт ирж уралдаг үнгээл ар өөр ангаа гэл газрын чэйдэл улс ингээл 2-3 удаа гэр уралдчихад тэгээ манай хэд мөр хурдан байгаад дуулаад байсан мөртлөө аймагт ирж уралдаг болохоор аймгийн айргаас бол хасдаг юм билээ. Тэгээ тэр хэдийн үеийг чагнтээ суусан чинь тэй санаад багтахгүй хэдмээр л хуруудаар зүрхэнд тавмар би бодсон байхгүй миний хэдэн их азраг их мөрийг хасах тал зэрэг зорхоход хэцүүхэн болж юм доо энэ хэдийг л дарамтай гэсэн ч байдгүй. За тэгэхэд нэг ч юм хэлсэнгүй тэгээд үртгээд л ирээд л ясаж чихэнд л хэзээ хойно тэр яриа миний чихэн сонсогдоод байсан байхгүй. Уу ерөөсөө л энэ хэдэд ерөөсөө энэ аймгийн уяачтайгаа холбооны хэдэд ерөөсөө мэдэрвэл нэг чи хэлэх нэг ондоо хийх нэг ондоо шүү дээ хоёр ялгаатай юм. Заавал хэлэхч өстөө биш. Тэгээ нэг тийм биетээр үзүүлчих гэж бодод. Манайх тэг чинь олон нуурын хөнтий одоо Монгол улсын төв цэг шүү дээ. Бүрдэл байсан байхгүй юу? Тэгээ тэнд тэмэр үйлч ус морд маш хурдан бай. Аймагт очиж энэ хэдтэй нэг тав мордны дунд төндлс үйлгсэн одоо хэд мөрт хоёр машин шимэр ичэл наши хийцсэн. Зуур зам талууны гэлхүү, дугуй муутай гэлхүү хагар ёсоо түүний наадмын бүлэгтэс. Наадам эхлэхгүй дүн тэгээ дан шиг мань хурд үзэн дан шиг хамардулцсан. Тэгсэн дан шиг төрүүлчихлээ. Энэ нөгөө балбарын санд хэн хэсэг жаргал. Хэсэг жаргалын хэрэг тэр гамаг зүйлсэн шүү дээ. Баян жилийн хэсэг жаргал. Тэгсэн чинь манай хэд хурцрал морис спорт хийхтал мөн баяр хүргэж байна. За чи юм ирээгүй байсан бол манай дунд туу хадраган төв аймаг руу алдах байлаа. Чи л нэг юм хүн төсөл овоо тоол гэж баяр хүргэж байт. Тэгээр нөгөө төрүү тэр 3 сард ярьж байсан яриа нөгөө доктор бодогдоод байсан чинь тэгэл хэлэх дуртай юм сонсснач удаа хүн хилжил байсан сэтгэл онгойд өгөхөл дөө. Дундгой аймгийн баруун талд азраг уяач ихмөр 3 нэг айлд байдаг гэдгийг битгий мартаар хэлчихлээ. Дахиад ихмөр төрүүлгэнэ. Өмнө нөгөө савнд нь юм хийж байгаа юм л дөө. Хүний хийсэн савнд л одоо хэлсэн савнд нь би нэг савнд нь арай совын хоос орохгүй санаа төгөлцөн чинь арай хатуутсан билүү гэдэг тэгэн гомд очт юм. Азраг ихмөр 2 уяач 3 нэг болох тэгэр чинь азраг төрүүлгэсэн уяач хүн чинь азрага хэлээд уяач байна. Ихмэр бас биш шүү гэдэг л ойлголт энэ дэ хэлчихтэй. Тэгээд дараа хатуутсан юм билгүй. Нэг нь ихмэр төрүүлсэн чинь баяр хүргэх ха байцл байсан. Сүүлдээр чагнд байсан чинь жоохон гомдолтой үг хэлэхээр би бас бэби нэг савнтал юм хийсэн хүн гэж хэлсэн. Тэгээд хэрмэр маань төрүүлээд соёолмөр төрүүлээд хөдлөмөр төрүүлээд даага иргэдэд тэгээд нэг дөрвөмөр иргэдүүлээд тэгээд одоо нэг юм ямар ч байсан нэг дундгүй аймагт ойрхон байж байгаа наадам болоход нэг нөгөөч аймагт биш үхэ ч бас бодогдох уу гэсэн чиг арай хатуг л хэлцсэн л тэгээд энэ нэг өчр олсон нөгөө хүнээ зүгээр давх дуртай өгч давсан үгээ арай чангатулцсан л тэгээд энэ хэд өс үлт нэг ойлголсон тэгжил байлаа та 96 тэгээд сайх болчихад тэгээд тэр жил улсын шилдэг үе цэрэн дэждгүй хамт олон цэрэн дэждгүй 70 хэдэн насндаа төрийн наадамд их мөрөө харигдулж би аймгийн наадам 4 мөр төрүүлгэж нэг мөр харигдулсан амжилттай оны шилдэг үе яач болж ирсэн. Улс хэмжээгээр нэг мөхтөө 400 орчим наадам болдгийн энэ дундаас улсын шилдэг үе яачиг тодорхойлдог. Дундуур аймгийн Лос мөн Эрдэнэ чулуун
аймгийн наадмын 4 төрөний гэрэгч Монгол улсын шилдэг байж шалгасан юм аа. Яа баярлалаа. Эгмэр хэрэгт улсын амжилтаар оны шилдэг байж болчихсон. Ард дээрний энэ дундуур дэмжээн дээр тав ер нэг оролцсон байдаг та нандлаа. Тэгсэл биес л хойн бас туу байж чадахгүй. Тэр наадам миний наадам болох гээд байдаг. Манайх нэг бууцсан та байсан танай аавтай ойрхон биш. Тэр хар мөр цэгэмэр хээрмэр гурваа үйдсэн. Тэг миний хэдмэр би цэгэмэр төрүүлнэ гэж бодоод байсан байхгүй. Дархан цэгэмэр төрүүлнэ энэ хоёр айл нэг нь орондоо. Гуруулаар орчин ч гэж болсон байхгүй юм аа. Хар мөр их итгэлгүй хээрмэр их итгэлгүй тэгээд нэг хүнд бүүн бүүндөр яхан тэр чинь олоо аа их хазаа үзэж олон хурд төртлөг шин төсөрж байхад надад гурван юм яхаа олдох үед удаад хоёрын дарах хоорондоо гэж удаад үйжсэн. Ээжийнхээ хашаал морьд очиход дөрв төрийн туудаас утас дугарч байна. Аваад гсэн цагаан далай ярьж байна. Танаа үеэн дээр чи гэсэн өөр алга байна. Хаа юу би өргөөндөө сууж байна. Өөрхөн дөрв төрийг тэгээд дууд. Манай өргөөнд төр эдэргээ дөрв төрийн дээр үлээж очиж байгаа шүү дээ. Тэгсэн чи цэрин дэжид байгаа. Манай амар тавь. Одоо эрдэн цагааны цэцэг дээр ярьж хэрэгчээ. Эдгүүс одоо янтаг болдоо. Төсөл дэкод орж ирлээ. Тэгээд нөгөө яхав те дугуй байж чаддгүй өгчл царин дэждгүй үдсэж л өөрөө ирэхгүй л дийлдэх болдоо явчдаг. Царин дэждгүй ч одоо байнгын тэжээл бэлтгэлтэй одоо мундаг хоёр алдсан мөртөө. Миний чинь тэг жадууны цагаалж өмсөндөө байлгаж бол хэдхэн хоног бордоо дэвтих уян дээр л авчихсан мөртөө. Үндсэн юугаар байнгын тэжээлтэй мөртөнд төрөхгүй л дээ. Тэгээд золгод яах чадлалтай. За энэ наадам уг нь миний наадам байсан. Таних болчлоо одоо би алдлаа таа л гэж навчглаа. Ямар гаш нуралдсан 108 мөр уралцсан. Дэжээ үгний хоёр халдсан мөр өксрээд ард нь миний хоёр мөр өксрээд цагаан дэлгэрийн котын холмөр тавлж байсан юм да. Тэгээд тэг амар тайван бас бодсон гэж байна. Нэг халдам хүн хамаагүй цоорч байхын та одоо энэ цаан чөдөд өдөө яач өдөд хурд байхад ингээд энэ хүнд одоо ийм олноор нэрх юм болоо таагүй юм бол өгсөн дим сэтгэлтэл төрс. Тэг ямар гаш яг хэлснээр нэрсэн. Тэгээд байгу зоригт амансар дуухан зоригтой хэлдгийг гэдэг миний амыг мэлдэж өгсөн. Бэлгний ад дуу тэгээд их мөр. Энэ их мөр, энэ их түргэл юм блэ. Энэ гарам дээр яса сайхан тасарч уралдан тэгээ өдөрдөө жаахан унжаа орж ирээд л байгаа. Одоо мөр хурдан байхад ер нь төрүүлж хэлж байсан тохиол олон байна уу тийм. Тэгээ төрүүлж хэлэхээр морь өхөр хатдгий. Ганц нэг хэлж л байсан л да. Дайсгийнхан төрүүлнэ гэхэд би найзтай аяргадах гэдэг юм шиг энэ аяргадаг шүү гэж хэлж байсан. Тэгээ бас нэг хэл ам өрчгч юм болов уу гэсэн шиг үзсэн. Тэр нэг жаахан мэдэрсэнтэй за тэгээд ерэн бас төрүүлээ хэлчихтэй зэрэг морины тоо өхрээд байх шиг санагдаад одоо сүүлд хэлэхээ байсан. Тэгээ энэ жил харин нэг их хурдтай хэдэн жил морины өсвөл суула төрийн бас нэр хүндтэй малгайг нь өмсчихлөө цол дэмдгийг авчихлаа. Гэхдээ нэг дугуур мар санагтай ер болдог хүрмөр сэтгэл багтаад байдаг. Аймгийнхаа надад жаахан таарынхын дутуу уяатай мордуулсан сайнтай амгүй зүйл байна. Тэгээ мөнх удаа уйлаа ч гэж хэлдэг хүрмөр. Тэр чи төрөв жил нь бас нэг хөлийн жоохон болиоцсон байсан үгүй. Тэгээ жаал оролдож тордож байгаа. Тэгээд нэг аштайхан сенсорын хүчин дээрээс нэг голод уртхаг шиг уяа хийгээд тэгээ яатс. Тэгээд энэ давхар уралдах юм чинь гээд аймагтаа жаахан дутуухан мордуулчихаа тэгээд их хурдд очиход баттай урмаар зэрэг давлдаг. Тэгээд мөнх төр угаа яг хөдөлгөхийн урд төр хэллээ. Чи юу яа? Их хурд дээр гэр орон барьж байгаа. Би наад зөвхөрмөрийг чинь аваад очиж шүү одоо ер нь тэнд багтчих واخ. Гэтэл нэлээд эртхэн 4-5 хоногийн өмнө л зарлцсалтай. Тэгээ өөрөд зөвхөрмөр чи их сайхан өгсөн. Тэгээд бас одоо тэр уламэр байгаа чи тэгээд би нэг тодорхой хэдмөр бат багтна гэсэн хэдмөр үзье гэж бодогдоод. Тэгээд царим балынхаа одоо балдан төржийн хонгормөр. Уян дээр царим балын татахгүй татсан. Хонгормөр нь уян дээр манай шүүри бах хуу дунд хуу явж байгаад балахын хонгормөр чи хэдхэр сайхан уяатай байж энэ дээр орох байх гэдэг. Улсад зургаалчаад ирсэн. Улсад зургаалцсан. Ер нь таавар аруул найдахт оргомор морь болтой уяатсан орхос шүү өгүүлдэ. Тэгэд очиод балаас хонгормор ич үзэх гэж ирлээ гэсэн тэг гэж өнө үзчихэд энэ далангийн бэрэд үзье гэсэн чинь тэг гэж шүү бэрэд үзсэн. Арайлж авах их юм шиг. Чиний хонгормор дөөх байгаа юм шүү гэсэн чи хутга нэрийн төдий вийтэ гэж арайч уцаа байсан. Тэгэд чи өөртөө ч одоо хэллүү яалаа ер нь багтахгүй нэ гэж бодоод надтай энэ манай атацгийн бүтэ хоёуг атрыг хөө лаг жоо хэрэг юус. Он машин та сууж байгаад л хэллээ тэ орохгүй нэ хонгормор.
Ялаа ичл. За тэгээд нөгөө төмөр хуйгийн үе одоо денк сайхны шаргамар. Тэр ч дурд юм шүү дээ. Тэг илүү яах вэ? Тэр 99 ор орхолмор нэг. Тэгээд энэ хонгор шаргамар хэмлэе хурдан гэдээ дуулдаад бас шаргамарыг очиж үзье шаргамарын төр очилоо. Тэгсэн тархан талтай юм аа. Нөгөө хоёртаа орж ирээд л бас хэллээ. Багтахгүй нэ их зарлуулна да. Тэгээд л 10 багтахтай гүйтээд юм гал аваачил. Тэгээд яасан ирчихэд хөрмөр хөвцлээ. Ийе одоо арихгүй сайч ууж байгаа залуу хүн аазач гэж ихтэйг аазач аалж болохгүй шүү дээ. Залуу хүний тэр хэдмөрүүд бол айхтэр байгаа нь ойлгомжтой байсан. Тэгээд хөрмөр хөвцөж хөрмөр гоёч юм шиг багтах л юм шиг санагдал. Тэгээд тэгээ би мөнхөттэй хэлсэн байхгүй за дүүгийн хөрмөр багтахын үед багтаж байгаа. Би мөнхөттэй сайрхаж байгаа бас дүү байхгүй. Би нэг дараа хөрөв улаан дээр олон жил өмссөн да цагаас зэглэл болцсон. Уг нь улаан хөрөнд юм байсан. Тэгээ тэрнийг хавчулж байгаа. Лайл хөрөндөө хэлдэг бандмал хөрөн бол байдсан. Занд хөрмөрийн гойл ёстой гойл хөрөн болсон да. Ингээд авчихсан. Одоо багтахаас шүү зав гэлгүүдэ чиний хоншоор л мэд. Ингээ мөнхөттэй хэлчихлээ. Тэгээ бас дүү хэлчихсэнгүй өмнө ихтэй юм ахыхын нар дээр мордуулчих яасан. Тэгээд тэр хүн өөрийнх нь нар дээр мордуулгүй яах вэ? Тэгээд л хойноос хөөгөөд л зургалчих нь лээ дээ. Ойрхож ойрхон зурга шүү. Тэгэхээр юу гэхдээ зэрэг унаач уяач эцэн гурвын нэг л жоохон мэдсэн та тийм үү? Тэр гурв танцсан байсан бол ороо явчих л байсан. Адилхан өмнө дурцсан би сайн мэдэхгүй л байна. Тэгээд яачих вэ? Тэгээд захгүй дочиж уралдаг явсан чи дахиад зурга нодны ч бас гайгүй хэд зургалцсан шүү. Тэгээ буцахтай баяр хөрөнгө сайхан одоо хийчих зургаал болсон. Хүрээ азрага. Тий, үр азрага чи нөгөө энэ цагаан талын өмнө газар гэж шүү дээ. Би соёол үгээр авчихсан. Авчихсан уулсууд голоод л байсан юм чинь. Томч байсан, чигч байсан, чэйжний хэд дадунд явчихдгийл юм. Эхтер зарлуулж уралдан тэгээд оор хорохгүй нэр эзнес шилтгэл юм л дээ. Тэгээ би чи яг нөгөө эрт их хурдтай яваа тэгээд цаашаа захгүй дамжаад 20 хоног явцсан. Тэнд явж байгаа нэг ядарсан амьтан хүрээд ирсэн. Ирсэн чинь урилга ирсэн байдаг. Генесийн нуунд очиж уралдана. Тэгээд би ч бас ер нь ядарсан байсан тэ ярьчих гэсэн. Надтай надтайг болохч бол үгүйсэн шиг бас нэг бодож байсан шүү. Тэгсэн тийм сайхан урилга ирсэн байсан чи хөл өнгөрөө явчихдаг. Ерөөс очиж. Тэгээд найд нөхдөг хэдүүлээ явъя гэдэл. Урайланд дуудаа тэгээд хэдүүлэн бүүнд тэгээс хөтлөцгөөс тэгээд миний нэг аяас хэдмөр үлдээч хүрэн мөр гайхаж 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 тэгээд барагдсан байх гэж бодогдоод урах гэсэн арай ч болоогүй юм уу гэж бодоод аваатал тэгээд хойш хэдмөр төцсөн. Тэгээд нэг харахад сай харагдаад нэг харахад дэмий харагдаад тэгээд баачиг мандалд үзүүлэх гэсэн чинь нэг юм хүрэн мөрөөр гэт нэг 6 гаргуул дууралдчихлаа ингээ явж үз. Бас 6 юу чинь 2 зургалчаа сайхан өөдөр бас төсгөлгүй мордууд аа мөн үзүү. Лугур бүл аа мөн үзүү хоо. 3 бүл 3 байна. Тий. За тэгээд орцсон. Тэгээд ингээ эд наадам дамжчихсан аянсан өртөөсөн тэгээд хойно ирчихэд эхний өдөрт юм юм шиг маргааш нь харж байсан арай дээрч юм шиг баачиг мандалд үзсэн чинь жаал байж үзчих бас арай л нэг юм болчихжээ тэ дэмич болвол гэж байна. Тэгээд гайхшраа байж үзсэн чинь Хүүхэн бага манай Хүүхэн Баатар улс айлтарт ууяч. Хүүхэн бага ирж тойроод байна. Тэгэхээр л асуулаагүй би өрөмөр ингээд нэг жаахан алтсан тухан авчирчихад байгаа доолон төрөлдсөн та тэгээд нэг иймэрхүү байдалтай өгнө гэсэн их зүгээр байгаа юм биш баштайхан байна. Тэгэж байна. За тэгээд бас нэг сэтгэл явыг авч байгаа ингээд байж байна. За манай Чулуун Баатарын банк нэг үсэж үзчихэд надад хэлээг юм аавда хэлсэн байна. Чулуухийн хөрмөрний гал нь уугаагүй дахил нь байгаа юм шиг байна шүү гэж тэгсэн гэж бас үхий мууц ус юм. Тэгээ яг манай мунай цовч юм чи надад ирээ хэллээгүй яах вэ? Тэгээд нэг хоёр хүдээ сайхан дэмжлэгийг авчихад мордгох нөхлөө харж байсан зүгээр ачтайхан юм шиг жоохон нэг юм яг зөвхөн зүйлэлтгээ мордулцсан юмшгүй сайхан тахгүй л тэгээд гэнэс юм уу тэгээд дундгуйос чинь одоо 3 мөр яг дундгуй яа хонкроос одоо 3 мөр дээр гэнэсэн том наадамд яасан тэгээд ТВ-с их ирж ярилцлага хоёр би ер нь нутаг орно их магтах дуртай үнтэй хаач явж байсан нутаг хүн муу хэлэхээр санаа зовдөг юм бол өөрөө зихтэй хэн давируулж магтдаг хүнтэй. Тэгээд нэг ТВ-ийн хүн хурцраа ярилцлага хоороо ингэж хэлсэн. За түүхэн дахид дутагшгүй том наадамд Дундгуй аймгийн луусмаас 3 мөр орлоо. Энд манай Дундгуйчууд гэдэг арга хөдлөмөрч ард түмэн гэдэг
энэ том наадан дээр харууллаа. Хөдөлгөө хүнийг эрүүлж үлддэг, хөдөлмөр хүнийг сая явуулдаг гэдэг л үнэн юм би нүг их хөдөлмөрс нээс төрмөр харих тулч талгээ тава ийцсэн. Усуд гайгүй бахтаад байгаа. За баярлаа. За энэ сайхан төр түн дахид давтагдахад хугацаа шаарддаг энэ том наадамд морь ариг тусан та баяр тавина. Тэгээд ариггүй хурдан буян гэдэг одоо хурднаараа төрдөг юм байна. Тэгээд их хурдын зурга, захгүй зурга энэ наадмын аман хүзүү. За энэ сайхан хүлэгтэй очирсан өөрийнх нь тэнгэрлэг заяанч баярд байна. Эцэг их орон нутгийнхаа ахчууч баярлж байна да. За таны хувьд бас одоо яг энэ сайхан одоо алтан дивжэн дээр 2008 онд одоо хурдан хармаар төрүүлэг байлаа тийм ээ. Ер нь одоо өнөөдрийн наадмын дунд хувийн луус сум одоо тэр дундаа бас их одоо сайхан наадаж хурдны үйлгий одоо сүхэ хатар дорнод одоо хинти одоо мордуутай тэнцүү сайхан уралдаж одоо дунд хувьчуд эхний дөрвөн байрыг одоо хүртлээ. Бас одоо нийт дунд хувьчудаа наадамч дүмэндээ бас одоо За баярлалаа. Энд би бас бодож явдгийм аа ер нь хаан хэн илүү хөдөлмөрлөв нү тэр хүнд амжилт ирдэгэ гэж. Тэгээ манай дунд хувьчуд аргагүй хөдөлмөрч мориныхоо хойноос хөрлсөн урсгаж зүтгэж байдаг гэдгийг энэ том наадам дээрээс харууллаа. Дунд хувьс нэг 5 аймгийн тийм ээ нийт дунд 6 аймгийн дундаас нэг аймаг 4 нэг төрөв 3 аймгийн авна гэдэг бол тэнд ард түмэн хөдөлмөрч байна гэдэг л харуулж байна гэж боддог. Тэгээ нутгийн хаан зон олон бүгдэд нэрүүлэн сайн сайхныг хүсье. Ерөөсөө энэ морь үеийн гэдэг асуудал чинь ганцхан уяач хүний хийж байгаа хөдөлмөр биш юм байна. Тэр айл тэр тунгаараа хөдөлж байж тэнд ер нь хөдөлдөг болгон тэрний төлөө зүтгэж сэтгэл гаргаж байж ер нь морь хөдөлт юм лээ. Дээр нь унаач хөөхд гэж би унаач хөөхтүүдийн эцэг чүүд гэж сайхан сэтгэлтэй усуд үр хөөхтөө өгж байж морины хөөхд бий болж. Тэр усуд морио өгөхгүй л бид ч одоо юу гэж тавьж уралдах уу тийм ээ. Тэгэхээр энэ асар их олон айлын олон улсын амь нэгдэж хөдөлмөр сэтгэл бөөгнөж бид тэнд дуудаас амжилт гардаг юм байна. Манай ээж одоо 80 гарсан өөрлөх шин байна. Аав манай одоо бас сэтгэл шивхэн болцсон. Би чинь нэлхтээ өнчирч уцурсан. Аав бас утна 4 настай өнчирч уцурсан юм байна. Тэгээ хойд аавын гар дээр хүм болж өмөцсөнтэй. Тэг манай тэр хойд аав жолооч юм байсан. Манай дунд хувийн аймгийн бас нэлээд уян жолооч нэг байсан. Тэг нэг тэгсэн. Үний мөх генерал их сайн тийм хүн байсан. Тэгээд нэгэн хоёр хонд орхон болцсон. Хоёр сайхан буурал дээр ээжийнхээ аав ээ хоёр хөшүүн дээр юм гэдэг хүн болсон. Мал дээр эртэн гараад төстөг байж байгаа тэр хоёр хөшүүн байна. 9-р оны үед зураад явцсан та бүрхэн болцгоосон. Тэгээд тэр хоёр хөшний их мөнтөө том буян надад үлдсэн юм л. За одоо манай хүн бол одоо айд гэрийн ноён руу өрх гэрийн сайн эзэн хүүхдүүдийн сайн эцэг одоо хүүхдүүд өр хүүхдүүдэн бол хүний дайтай хүмүүжүүлж яваа. Одоо ямар ч байсан манай хүн үгийн хатуг дах сэтгэлийн тэнгилтэй ажлын хүндийг дах биеийн чадвартай болоод биэр аа хүн мөн гэж болно гэж тэгж ярьдаг байсан. Одоо тэр нь бол одоо би биедсэл гэж боддог. Манай 5 хүүхэд одоо доод тал нь хамгийн бага нь одоо 27 хүрсэн. Одоо тэгээд ажил хөдлөмөр хэрэгсээд 3 нь мал аж ахуй дээр юм бол тэгээд ажиллаж байж байна. Хэнтэй ч уулзсан нэг 5 хүүхэд сайхан сөлчдөг. Хаач явж байсан хөдөлмөрчин дээр арай хүнд бас өмнө нь үтэн дүртгэсэн. Тэгж яваасаа гэсэн бодлоор хүүхдүүдэн зэмлэх үгээ сургах их дуртай явдаг. Тэгээд бас болоогүй шттэ. Овлоггүй бол данус арих битгий амсаарай. Орлоггүй бол тамиг битгий татар гэж лооц. Тэгээ харин хоттой хүмүүс маань тэр аавын эс үгэнд орс юм уу яасын харин буцаа тамиг татдаггүй. Адуу гэдэг амтан дээдлж уу алтан дууртай энэ буйнаас эмэйл салгал өгөх шиг дэрэгд нь ханилж явах нь эр хүний бахархал байх уу залуучууд мэн тэгээ морьтойгоо адуутайгаа хоёр дутна байгаад эн чинь эрийн нэг сайхан хиймэр бахархал юм шүү адуу гэдэг амтаж. Адуу гэдэг тэр чигээрэн гал юм, хосовч ярилахгүй ясанд нь байх, шахавч дундрахгүй цуснд нь байх, монгол хүний сэтгэл зүрхэнд дүрлцэн байдаг тэр сэтгэлийн галыг асаадаг амьд гал юм. За ингээд өнөөдрийн тооны нэвтрүүлэгт оролцож бид бүхний урилгыг хүлээж авсан танд маш их баярлалаа. Нийт одоо Монголын телевиз үзэгчд морин тайртай ард түмнийхээ нэрийн өмнөөс одоо баярсан талхсан айлг хийлие. Би та одоо энэ тэмцэрлэг царай дамжуулаад
нийт одоо монголчууд та тэр дундаа бас малчин ардтаа бас сайхан мэдчилгээ төвшүүлэхгүй юу? За тэгье. Ер нь эрүүл явах урт удаа наслахын их үсүр тэр мянган жаргалан гэж бодож явдаг. Тэгээ юмны төрөнд одоо морин тайртай монгол түмэндээ эрүүлэн сайн сайхан урт удаа наслахын хэлцээч эрүүлэн төвшүүлэх удахгүй болох 90 жилийн хавьд бэлтгэж байгаа Дундгуй аймгийн луус өмийнхээ ард түмэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Их амжилт, их ажлын үе ихэсэнтэй их баггүй хичээж уяа морин хурдан ажил үйлсэн бүтэмжтэй өрөө хөгтөн сайн сайхан байхын ерөөл дэвшүүлээд Монголынхан ард түмэнд юу сансан 9 цагаан хүслийг сэтгэлчлэн бүтхийн ерөөл дэвшүүлье. За танд маш их баярлалаа. Тэгэл говийн мандагийнхаа хатан зүргийн сайхан бэлчээр дээрээс өнөөдрийнхөө нэвтрүүлгийг үзэгчдэд хүргэсэндээ бид нэр их баяртай байна. Тэгээ та тод мандаа гэсэн эрхэн сайхан цолонд утгагүй хүрэх болтугай гэсэн сайхан ерөөлөөр өнөөдрийнхөө нэвтрүүлгийг өндөрлөё. За тэр ерөөл батаршгүй гэлээлээ. Аав ээжийн өгсөн дээр эрдэн чулуун байгаа. Ард түмний өгсөн дээр болохоор би ч нэг олон нэг дамжчихсан нэг дамнуугийн өгсөн мөр шиг юм шүү дээ. Сэргээ садагдчих ирээд л сахалч одоо манайхын ч удмаараа сахал тэл ус судалтай ус сахал гэхдээ тэгэхээр сэргээ зэрлсний дараахан шиг морь нэг мундаггүй байхад сахал эрдэнч болов гэдэг байсан. Тэгж байсан чинь морь жаахан тахгүй дэрсэн хурдан чулуу болчихсон. Аа хурдан чулуу болхийн бодод зарим ч бас янз янзаар мушгит тогтлолөөс үйдэг. Тэгж байтал даа гайгүй зөгөө дэрсэн чинь дааган чулуу гэж. Манай энэ соргцэн гэсэн та ямаг ерөөс гайгүй нэг насны ядуу дааг шүүж байгаа юм дааган энэ дааган гисгэрэл байдаг байсан. Тэгээ би чи өгсөн ойно төрийн том юм багтаж юусан биш тань дааган ганаа идэх шиг тийм юм амжилт төв яг аим гэсэн мэт байх гэж байна. Тэгэж байтал улсын алдарт улсын тэгээ алдарт гэж байдаг байсан. Одоо харин тэгээ манлын ихэс чулуу ихээс манлын их болсон шүү дээ. Тэгэл их л олон нэрэл дамжиад байгаа юм тэгээ сүүлийнх нь ямар нэрлээ яаж хүлээж байгаа юм бүгд.